Норлохог соёлын тэргүүний ажилтан гэж мэдвэл гайхах дамжиггүй. Саяхан хөдөлмөрийн гавьяаны улаан тогийн одонгоор шагнуулаад магна хагартал баярлаж яваа тэр огт гавьяа шагналын араас мөрөөсдөггүй. Өдгөө 73 настайч фэйсбүүкийг хашраах юм. Шууд л чат бичнэ, сошиал орчинд ертөнцтэй үргэлжийн холбоотой байна. Улаан тогийн одонгоор шагнуулсны дараа баяр хүргэсэн, бас гавьяатал авах ёстой юм даа гэсэн сэтгэлдлүүдийг тэр уншаад бахархан баярлаж байлаа. Нургаа гимтээгээд ихэвчлэн хэвтэж гам барьж байгаа ч тэр эмээгээ тоож ирсэнд баярлаа. Цайвуу бууз эд идэрээ бүү нэрлэх миний хүү наашаа суу гэсээр л уулзлаа. Цайвуудаг сэдэн савнаас нэгийг аваад ирнэ. Сэжүүлүүд асууч. Сэжүүлүүд залбираад үтчих. Би өнөөдөр гэртээ тэтгэвчтэй гарчаад ингээд 73 нас үрчээ сууж байхад өнөөдөр хүртэл би сая хөдөлмөрийн гавьяаны улаан тогийн одон хөөгөлтийн чатрын хамт тодорхойлж өгсөн. Ер нь их чинь өөрийг их азтай хүн гэж боддог шүү дээ. Яагаад гэвэл би жирийн л ажиллаж айлын өнөөдөр одоо өөртөө ялгүй жахаар ясараа ингээд ард түмэндээ хайрлагдаа, танигдаа тийм ээ. Өнөөдөр ингээд хичнээн олон хүмүүний төлөө сэтгэлээ хайраа, хүнлэлээ талархлаа хүргэж. Хүний мэрэгжил гэдэг ямар сайхан юм бэ? Хүнд байгаа жоохон ч гэсэн авьяас хүнд ямар их аз жаргал авчирд юм бэ? Тэгээд яс өөрөөрөө бахархаж байгаа юм л та. Таньяга хүндэтгдэг шүү, хайрладаг шүү. Бид миний хайртай бургад юм шүү. Бидний хайртай жүжигчин шүү. Маш сайхан жүжигчин. Таньяга ийм сайхан шагнал авсан баяр хүргэе гэдэг чинь надад нэрээ дэндүү агцсан одоо тийм багтгал юм шиг. Ямар шагналаас илүү хүмүүсийн хүндлэл. Хүмүүсийн хайр. Тийм биз дээ. Би энэ дээрээ тэмдэг зүүчдэг намайг хүн танихгүй бол ямар байх юм тийм биз дээ. Гэтэл хүмүүс одоо та гавьяа тавстай л гээд байгаа бол би гавьяатал асцал байна. Зүгээр ингэр дээрээ зүгээгүй ч гэсэн ард түмэн надад айл хизээний өгцөн. Би одоо дарааны театрт 22 жил ажиллаад хүүхдийн жүжигчин гэдэг орон тоон дээр ажиллаад тэр үед хүүхдийн жүжигч 20 жил байсан. Тийг аваад тэтгэвртэ гарчих. Тэгэнгүүт хүүхдийн театр өрсөн байхгүй та манад ирж ажиллаач одоо манад гэдэг. Тэгээ би бол жүжигчнэр очиж чадахгүй. Хүүхдийн театрын жүжигчин гэдэг бол агуу одоо мундаг хүмүүс байдаг. Яагаад гэвэл тэд бол бидэнтэй адилхан зөвхөн одоо өөрийнхөө яриагаар хэлээрээ биеэ үлж тэр бол Google гэдэг зүйлийг амьлалдаг учраас би одоо Google-ийг тоглож чадахгүй хаа нөө яг чинь туслан хариулж хараачсан. За хажуугаар нь бас дуу хуурай хийн, бас тоглолтод наяа орчдөг. Тэгээ ажиж ирээд ингээ хүүхдийн театрт 15 жил ажилласан байгаа байхгүй. Тэгвэл тийм яг нэг хайр сэтгэл юм уу тийм юм тоглоход их хэцүү юм байна. Би одоо энэ усад яаж одоо тэгж хоорондоо ингээ хайр сэтгэлээр тоглох болдог байна гэж боддог байсан. Ер нь жоохон тийм ажаа дуучих юм уу. Ер нь дуулдаг хүүхдээс л та би сургуультай дуулдаг. Тэгээ баярын орны дугууланд явдаг байсан. Би одоо тэрийг мэддэг манай 10 дугаар анги хүүхдүүд байгаад чи ястай хөдөлгөөний хүүхд байсан шиг ярьдаг байсан байхгүй. Гудамж дамжаад хашаа дамжаад явчихдаг хүүхдэд тоглохоор гэртээ ирэхгүй хашаа дамжиж гэртээ ордог хашаа навгараад явдаг тийм хүүхд байсан гэж ярьдаг байхгүй. 10 дугаар ангид орох жилдээ тэний одоо энэ зохиолч Т Баасан суран гэж байдаг шүү дээ одоо гавьяа. Тэр манай ангид байсан. Тэр нэг жижиг өчөө тэрний нэг хүүхдээр л би тоглосон. Тэгэл тэрнээс жүжигчин болъё гэж бодсон. Тэгээд жүжигчин болъё гэж 10 дугаар ангид байж итэл чинь дарааны шатраас хүмүүс ирлээгээл тэгэл тэн дээрээ шалгаал тэндээс тэнцэл. Чатар дээр шалгуулахад хичнээн чалуу хүүхд байгаа биз дээ. Хэдэн зуун хүүхд ч байгаа. Бижигналдаал байсан. Тэндээс нэг 50 хүүхд үлдсэн. Тэр 50-ыг шалгасаар байгаа л яг хэдэн хүүхд 4 хүүхд авч байгаа. Тэрэнд нь одоо ардын жижигчин Өдөлмөрийн Баатар Цэрэн Давгаах нь одоо нөгөө хорхоо идэх Цэрэн Багмыг чинь тэгээ би тэгээд баяраа бид дөрөв тэнцэх. Тэрний нэг нь би болсон байгаа. За эрэгтэй хүний хүүхдийн 4 хүн авах та одоо дээд сургууль хүн авч болохгүй юм байна. Яагаад гэвэл дээд сургууль төгсгөр энэ хоолны бүдүрчдэг гэн. Тэгэхээр зэрэг 10 жилийн хүүхдээс хай гэсэн тийм мундаг олыг одоо жинхэнэ алтын үеийн ичээ орлоо одоо тэр гомсронгонч гаргаад тэрэн дээр азар би тараал авчихгүй. Ерөөсөө би ингээл гадаа яваал ингээл маск зүүцэн багтал таньдаг намайг. Гадаа одоо би маск зүүцэн ч юм уу малгай өссөн багтал хэзээ л таньсан байдаг. Таны дуу хоолой, таны нүд тийм ээ? Таныг бол яагаад ч биднээс таньдаг, ханагсан чавсан таньдаг. Урлаг гэдэг маань өөрөөсөө нь шалтгааллах зүйл шүү дээ. Дайлангаа дараа нь урлаг гэдэг нь хувь хүн өөрөөсөө шалтгаална. Өөрийгөө даашлах хэрэгтэй. Ер нь хэлдэг үстэй ерөөсөө нэгэн хувийн авьяас босно хөдөлмөр аваастай л гэж. Тэгэхээр зэрэг хүмүүс бол одоо ямар ч ажил хийсэн хүн чин өөрөөсөө л хийх хэрэгтэй.
Хизээч битгий хүнд битгий найд. Өөрөө чи хийж л чадсан бүх хацчихсан чамд л байгаа байхгүй. А ганцхан өөртөө ямар зорилго тавихаар зэрэг битгий шантар, битгий хүнд бурууг, битгий гомд. Хүн чамд юм хэлж байгаа бол чамд юм байж л таараа. Зүгээр байхад хүн чамд юу ч хэлэхгүй. Тэгэхээр чамд юм байгаа. Тэгэхээр тэр хүний өөчлөж сур.